Цөм хөтөлбөрийн зорилго нь хүүхэд бүрийг амьдрах ухаан, шинжлэх ухааны суурь мэдлэг чадвартай болгох, шинжлэн судлах, бие даан бүтээлчээр суралцах, арга барилтай иргэн болж төлөвшөх боломжийг олгох юм а. Өөрөөр хэлбэл багш ярьж сурах сонсох биш, аль аль нь ярилцаж, үгээр дамжуулж сурагчдын өөртөө итгэхийг хэдэглийг нэмэгдүүлэх гээд олон эрэг үр дүн гарах юм а. Төвчлэн авиас номд дэд хөтөлбөрийн хүрээнд үндэсний хэмжээнд төрийн болон төрийн бус өмчийн бүх ерөнхий боловсролын сургуульд 121 төрлийн дугуйлан секц хичээллэж байна. Нийт суралцагчдын 110% нь буюу нэг хүүхэд нэгээс хоёр дугуйлан секс клубт хамрагдаж байгаа гэсэн үг. Шинжлэх ухаан бол танин мэдхээс эхэлдэг. Танин мэдх сэдлээс. Эгээр хэлбэл багшаар юм уу, эсвэл номоор, эсвэл мэдээллийн хэрэгслээр дамжуулж хүнээр хилүүлэх биш, өөрөө ямар нэгэн зүйлийг ажиглах, танин мэдх, тэрийгэ турших, үр дүнг нь баталгаажуулах, тэгээд онлайн одоо баталсан байгаа онлайн мэдлгүүдээр тэрийгэ одоо хөгжүүлж баталгаажуулах. Мөн одоо үнэлгээнд дотор бол илүү бүтээлж санаачлагтай оролцоо тухайн хүүхдэд бий болж ийн үү, тэр чадамж бий болж хөгжиж ийн үү гэдгийг бол үнэлгээн дээр оруулж байна. Нэгээр хэлбэл бол бид нар энэ хийж байгаа хөтөлбөрийнхөө шинчилэл, арга зүй технологийн өөрчлөлтийн үр дүнд юу хүсэж байна вэ гэхээр хоосон ярддаг хүмүүсээс илүү хийж бүтээдэг нийгмийн идэвхтэй хамгийн гол нь бүтээлч иргэнийг төлөвшүүлэхэд бол манай энэ боловсролын шин хөтөлбөрийн одоо зорилго бол оршиж байгаа маа гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. 21 аймаг нийслэлийн 94-гийн 19860 орчим багш ажилтан удирдлага мэрэгчлэнүүд суурь боловсролын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх сургалт үйл ажиллагаанд амжилттай оролцсон байна. Суурь боловсролын цөм хөтөлбөрийг багш бүрт тараасан байна. Ингэснээр ерөнхий боловсролын сургуулийн сургалтын орчин ир сайжирч бүтээлч оюунлаг боловсон хүчнүүдийг бэлтгэн гаргахад том түлхэц болно гэж үзжээ. Энэ хичээлийн жилд улсын хэмжээнд цэцэрлэгт 6900, ерөнхий боловсролын сургуульд 28800, нийт 35700 багш нар ажиллах юм байна. Багш нар маань өөрчлөгдөж байна. Хүүхдүүд өөрчлөгдөж байна. Арга барил өөрчлөгдөж байна. Хандлага өөрчлөгдөж байна. Энтэй уялдуулаад бид та бүхнээр дамжуулаад эцэгэгчүүдийн оролцоо бий болгохыг хүсэж байгаа. Эцэгэгчүүдийн оролцоо, нийгмийн оролцоо хэрэгтэй болж байна. Боловсрал бол зөвхөн сургуулийн юм уу, багшийн эсвэл боловсролын яамны ажил биш болох нэ. Бүх нийтийн үйл болох нэ. Эцэгийн оролцоо бий болох нь байна. Орон нутгийн байгууллагуудын дэмжлэг оролцоо бий болох нь байна. Төр захиргааны байгууллагуудын оролцоо бий болох нь байна. Одоо нөгөө иргэний байгууллагууд, төрийн бус өмчийн байгууллагууд, төрөл бүрийн холбоодууд, энэ байгууллагууд боловсрол хамтарч ажиллах бүх одоо боломж бололцоонууд бол энэ дээр нээгдэж байгаа гэдгийг хэлмээр. Хүүхд бүрийг хөгжүүлэх хүүхэд өөрөө хийдэг үл орчин суралцах хөтөлбөрийн шинжлэх ухааны сургалтын орчин хэрэглэгдэхүүнийг бүрдүүлэхэд салбар яамн онцгой анхаарч байгаа юм а. Тодорхойлбол өнгөрсөн хичээлийн жилд 228 ерөнхий боловсролын сургууль хими физикийн лабораторитой болсон. Төвчлэн энэ жил 200 сургууль олон улсын түвшний физикийн танхимд олох юм а. Харин сурах хүчгийн тухайд энэ жил бага ангийн хүүхэд бүр үн төлбөргүй сурах бичгээр хангагдах бол дунд аглах ангийн сурах бичгийн зах зээлд борлуулах дундаж өн нь 2600 төгрөг байх юм байна.